Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг болно. Unitel. Манай гэр бүл зөв хооллохыг их хичээдэг л дээ. Гэхдээ бид хоёр их ажилтаа болохоор өдөр нь гадуур хооллоод орой л ирж гэртээ хоолоо иддэг. Тийм учраас зөв хоолтыг тэр болгон хэвшмэл болгоод ич чаддгүй байсан. Japan Medical гэдэг компани Японоос найруулж удаг ногооны шүүс, аав жирэг оруулж ирдэг гэдгийг сонсоод авч хэрэглэж үзсэн. Хүүхдүүд маань ч дуртай уудаг. Манай гэр бүл байнга хэрэглэдэг болсон. Эрүүл амьдралын эрч хүч 14-лийн ногоо аав жирүү шүүс. Хаяг томгийн бэлтгэлд өрцөн үед кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3-аас дээш насны бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг болно. Unitel. Зоримын төргийн үзэгчтэй Монгол Коммент нэвтрүүлэг ээжл дугаараа үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр 11-р сарын 22-ны өдөр Улаанбаатар хотод 18 цаг 2 минут тусан байна. Монгол Коммент нэвтрүүлэг үзэгч та бүхэнд ээжлэгийн дугаараа пүрэв гарагийн дугаараа хүрэх гэж байна. За өнөөдөр мөн л миний би ганцаараа хөтлөхөөс өөр аргагүй болсон. За яагаад гэвэл манай хамтрагчийн хувьд бас хоолоонд өвдсөн байна. За энэ хоолоо гэдэг бол мэдээж их ярддаг хүнд бол хамгийн хэцүү өвчин гэдэг нь ойлгомжтой. Түүний хувьд одоо хоолоо нь ямар нэг байдлаар гарахгүй хоолойны өвчин туссан байна гэдэг ийм байдлаар ажлаас чөлөө авсан байгаа. За маргааш за бүр болохгүй даваагаар мегмар гарагаас Монгол Коммент нэвтрүүлэгтээ эргээ суух бах. За тэгвэл нэвтрүүлэг маань зогсолтгүй үргэлжилж явах ёстой. Улс оронд үйл явдал өрнөж байна, улс төр халж байна. Үйл явдлыг үзэгчтэйгээ хуваалцъя. Та бүхэн TVS Mongolia Facebook-ийн пэйж хуудсан лайк дарж нэгдээд манай нэвтрүүлгийг онлайнд үзээрэй, сэтгэлдээ ирүүлээрэй. За өнөөдөр бас ахлуудаасаа явуулъя. Өнөөдөр баасан гараг, манай бэлгийг маргааш чинь баасан гараг. За тэгвэл өнөөдөр бас тэгтээ бэлгээгээ хүлээлтгүйгээр ерөөдөө бас захлуудаасаа зарим талаас нь дуулгая гэж бодож байна. Өөрийгөө хэлчихэд үндсэн асуудалд орё. Монгол Комментэд нэгдэцгээе. За өнөөдөр улсын хурал, за улс төр, улс орон тодорхойгүй нөхцөл байдал руу бас шилжиж эхэлж байна гэж хэлж болохоор ийм дүр зурагтай үйл явдлууд боллоо. Улсын хурлын чуулганы танхим дээр Ардс нам Монгол Ардын намын гишүүдийн хамтарсан хэвлэлийн урал болсон. За энд бол яг энэ зурган дээр харагдаж байна л да. Ардс намын 2 гишүүн, Монгол Ардын намын 2 гишүүн зогсчихсон байгааг. За энд бол улсын хурлын гишүүн Болд, за Бацаандан нар, за мөн Монгол Ардын намаас аюур сайхан, оюун эрдэнэ нарын гишүүд чуулганы үүдэн дээр мэдээлэл хийсэн. За тэд юу хийсэн бэ гэхлээр зэрэг улсын хурлын дарга их болтыг огцрох хүртэл улсын хурлын 40 гаруй гишүүн чуулгандаа суухгүй гэдэг юм мэдээллийг хийлээ. За ингээ улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаан ерөөхдөө бараг тал эрсдээгээр явсан гэж хэлж болох бах. За зарим гишүүдийн өглөөний эрцгийг нь эрдсэнд нь тооцоод тэр гишүүн суухгүй байсан ч гэсэн тэр гишүүн сууж байгаа мэтэр эрдсэнд нь тооцож чүүтэй 39 хүргэж улсын хурлын чуулган эхэлсэн. За ингээд 40 гаруй гишүүн улсын хурлын чуулганд оролцохгүй байх ямар нөхцөл байдал үүссэн бэ гэдгийг бас үзэгчтэй хуваалцъя. За тэдний хэлж байгаагаар бол улс төрийн хүрээнд гацаад байгаа зарим асуудлыг хэрхэн даван туулах, шийдэх арга зам гарган талаар сэтгүүлчд мэдээлэл хийгээд санал нэгдээд байна. Чуулганы хуралдааны өнөөдрийн эрс бүрдэхгүй цаг гаруй хугацаа өнгөрлөө. Засгийн газрыг огцруулах асуудлаар 27 гишүүн гарын үсэг зурж өргөн мэдүүлээд байгаа. Өмнө нь гишүүд нийтийн сонсголт хийх асуудлаар удаа дараа хандаж байсан ч чуулган хуралдаагүй. Гэтэл засгийн газрыг огцруулах бичигт инх бол өөр газрын үсэг зурсан мөртлөө тэр бичгээ гардан авч хилцэх гэж байгаа нь буруу. Хариуцлагын асуудал ярихаар зугтдаг, улс төрчих болохоор чуулганаа хуралдуулдаг байдлыг бид хэлсэргүүцэж байна. Тиймээс улсын хурлын 40 гаруй гишүүн гарын үсэг зурж Мегамби инх болтыг огцрох хүртэл чуулганд суухгүй байхаар санал нэгдсэн гэж тодтогч хэлж байна. За энэ үйл явдлыг юу гэж дүгнж байна гэхэлэр зэрэг улсын хурлын өмнөх дарга Зандагүгийн инх болтын үед бас нэг засгийн газар огцорж байсан. За энэ бол Алтан үеийн засгийн газар огцорж байсан үйл явц. За тэгвэл тэр үйл явц дээр засгийн газрыг огцруулахын талд байсан ч гэсэн тухайн үеийн улсын хурлын дарга Зандагүгийн инх болт тэр огцруулах асуудал дээр ерөөсө гарын үсэг зураагүй. Тэн дээр ч гэсэн тодорхой тайлбар хийсэн байт юм байлээ. Би улсын хурлын спикерийн хувьд улсын хурлыг даргалах, эхлэх хаах, за энэ зохион байгуулалтанд оруулах, гадаад дотоод төлөөлөх ирэх бүхий хүн болохоос биш. За энэ огцруулах энэ хувийн ашиг сонирхлын үүднээс энд хандах ёсгүй маа гэдэг
байр суурийг илэрхийлээд гарын үсгээ зураагүй гэдэг ийм зүйлийг бас хэлж ирсэн. За тэгвэл өнөөдрийн улсын хурлын дарга өөрөө гарын үсгээ зураад за тэгээд өөрийнхөө гарын үсэг зурсан бичгийг өөрөө хүлээж авч байгаа нөхцөл байдал нь эрх ашигын зөрчилтэй байна гэдэг үүднээс улсын хурлын гишүүд энэхүү бичгийг бас өргөн бариад байна. Энэ асуудлаа засаж залруулаач ээ. Одоо 26 гишүүн гарын үсгээ зурсан байхад болох байсан байна л да. Тэнд тухайн үед нь Миго их бол гэдэг гишүүн улсын хурлын коноп дарга жигсэн улсын хурлын дарга жигсэн улсын хурлын гишүүний хуваар коноп дардаг. Тэр хүн гарын үсгээ зурхгүй 26 гишүүний гарын үсгтээ ороод ирэхэд л ерөөхдөө асуудал энэ ийм нөхцөл байдал үүсэхгүй байх байсан гэдэг ийм тайлбарыг хэлж байна. За харин улсын хурал дахь бусад гишүүд бол өөр янз бүрийн байр суурийг илэрхийлж байна. Энд бол том улс төр явж байна. Өнөөдөр улс төр ийм хэмжээнд гацаанд орж явахыг үздсэнгүй нэг нам нийтээр олонхоор засгийн газраа бүрдүүлж олонхоор парламентыг бүрдүүлж байгаа мөртлөө улс төр ингэж гацаж байгаа тохиолдол маш их хэвтэр байна гэдэг ийм зүйлүүдийг хэлж байна. Улсын хурлын бүлгийн дарга байсан Хаян Хэрваа гишүүний хувьд хэлж байгаа үгэнд ерөнхийлөгчийн засаглал руу хөтлөж орох гэдэг учраас засгийн газрыг огцруулах бичиг барьсан гэдэг үгийг амнаас онгож байна. Улсын хурлын дэд дарга ил инх болд гишүүний ил инх хамгаалан гишүүний хэлж байгаагаар бол өмнөх засгийн газруудыг огцруулах бичгийг оруулж ирсэн тохиолдолд хилцээд огцруулахгүй асуудлууд дээр санал хураагаад хилцээж явдаг байсан. Энэ удаад одоо юу нь болохгүй болчоод ингээд улс төрөөр тоглоом хийгээд байгаа юм бэ гэдэг ийм зүйлүүдийг хэлж байна. Улсын хурлын гишүүн оюун хорлож гисэн бас байр сууриа илэрхийлсэн. За ингээд улс төр ерөөхдөө улсын хурал гарах, улсын хурлын дарга эсвэл засгийн газрын тэргүүн ерхий сайд хоёр ийм асуудал дээр ингээ бий болчиход байна л да. Өнөөдөр улс төр доктортой байх тухай түлхүү ярьж байна. Улс төр доктортой байхын тулд тогтолцооны өөрчлөлт орох хэрэгтэй гэдэг ийм асуудал ярьж байна. За гэтэл улс төр юунаас болоод докторгүй байгаа юм бэ гэдгийг өөрснөөсөө хайх ёстой болоод байна. Улс төр юунаас болоод докторгүй байгаа юм бэ? Хөрсөх гэдэг хүнээс юм уу? Инх болд гэдэг хүнээс юм уу гэдгийг л өөрснөөсөө хайх хэрэгтэй болчиход байна. Зүгээр нэг өргөс аваа зүгээр болчдөг ийм зүйл юм бол тэр өргөс нь юу вэ гэдэг зүйлийг л бас ярих хэрэгтэй. Ийм л болчиход байна л да. За тэгээд сүүлийн үед яхахгүй буцаад анхаарлын төвд орж ирж байгаа хүн бол Самандын Жавхлан гэдэг улсын хурлын гишүүн болж байна. 2016 оны улсын хурлын сонгуулиар 76 тойрогт нэр дэвшигчид тодорхойд за тэнцэнээс улсын хурал гишүүнд сонгогдоход Монгол улсын хэмжээнд хамгийн өндөр санал авсан гишүүнээр бие даагч гишүүн тодорч байсан юм аа. За энэ бол Самандын Жавхлан гэдэг юм улсын хурлын гишүүн байлаа. Жавхлан гишүүн энэ төрийн алдаа дутагдaltaй бодлогын эсрэг за төр ямар лойр булхаатай, булангартай байдгийм бэ гэдгийг олон удаа хэлсэн. За энэ асуудлынхаа төлөө ч гэсэн нэлээд тууштай байсан. Төрийн ордонд ажил хаялт зарлаж үзлээ. Ажил хаялтыг өрөөндөө явж үзлээ. За дээрэс нь гэртээ харихгүйгээр төрийн ордоноос гарахгүйгээр эсэргүүцлээ үзүүлж үзлээ. Гэх мэтийн олон асуудал яригдчихсан боловч тухайн үед нь хинч тоож байгаагүй. За тэгвэл өнөөдөр одоо Жавхлан гэдэг гишүүнээс өөр гишүүнгүй болсон мэт түүн дээр эрх мэдэлтэнгүүд ээлж дараалан ирж байгаа талаарх юм мэдээлэл байгаа. За өнөөдөр Жавхлан гишүүнээс сэтгүүлчд бас байр суурийг нь авсан байлаа л дээ. Засгийн газрыг огцруулахыг дэмжиж байгаа юу гэсэн. За аль алийг дэмжихгүй байна. Асуудал гарлаа гэхэд дараагийн засгийн газар дэмжихгүй хөндлөсөж ивтнэ. 65 хүнийг ээлжлээд хооллож байна. Нэгдүгээр ээлжнийх нь хоолндоо орчихсон. Хоёрдугаар ээлж одоо хооллож байна. За одоо гуравдугаар ээлж нь хөлөө орчиж зогсож байна. За тиймээс огт дэмжихгүй би асуудал байна гэд зөндөө хашгирсан. Гэтэл миний хэлж байгааг хинч тоож байгаагүй. Та засгийн газрыг огцруулахыг конод дарах уу? Шунал ихтүүл шулам, шудраг ихтүүл хинхэг болно. Довчлуур дарах хэсэг нь миний эрхийн асуудал. Хоёр талаас миний байр суурийг сонсч байна. Би маш их гайхаж байна. Энэ хулгайч нар хоорондоо зодтолдох тусмаа Монголын төмөн олонд ашигтай. Нэг нэгэ барьж идэж булаагаа дэлгэцэх нь төмөн олонд ашигтай. Цаашдаа Монголын төрд ийм хариуцлагагүй, шуналтай, муу бодолтой, ад зэтгэр шингэсэн хүмүүс орж ирж хариуцлага алддаг байдал дуусна цэвэрснэ. За нэр бүхий гişүү чуулганы хуралдаанд суухгүй гэдэг та яах вэ гэсэн байна. Би суулгүй яах вэ? Цаашаа 80 болно. Сэтгүүлч та нар энэ хулгайчуудыг сайтар илдэж хөөх хэрэгтэй шүү гэсэн байна. Засгийн газрын огцруулахыг дэмжихгүй юу гэдэг асуултанд алийг гэж дэмжихгүй цаг хугацаа харуулнаа. Чуулганда барагтаа ирдэггүй, хангалттай ажиллаж байна гэж харагдаж байна. Хангалтгүй ажиллаж байна гэж харагдаж байна гэдэг сэтгүүлчийн асуултанд би чуулгандаа ирдэг, харин чуулганд 10-аад хүмүүс суучгаад нэгнийхээ өмнөөс коноп дараад байж байдаг. Миний танихгүй хараагүй хүмүүсийн танхим зөндөө байна л гэж.
За тантай хоёр талаас уулзаад байна гэж хэллээ. Та мөнгө амласан зүйл бий юу л гэж байна. Тийм зүйл байхгүй. Тойрол гүйлгээд байна. Яах гэж байна гэдэл асуугаад тандаад асууд байгаа. Надад яасан ч хайртай болчихсон юм бідээ л гэж. Тэгэд та намын ерөнхий нарийн бичгийн даргатай 30 минут гаруй уулзлаа юу ярива гэсэн шин. Улсын хурлын даргыг огцруулах гарын үсгтээ албан бичиг танилцуулж байна. Би зурхгүй гэдгээ хэллээ л гэж. За энэ намын гэдэг нь бодвол одоо Монгол ардын нам л байлгүй дээ. Тэгээ намын нарийн бичгийн даргуу, ерөнхий нарийн бичгийн даргуу гэдэг нь тодорхойгүй. Гэхдээ ямар ч бас нэг намын хүнтэй л уулзсан юм байна. Тэр хүн нь жавхлан гишүүний өрөөнд орж ирсэн юм шиг байна. За тэгээд нөгөөдөл нь ярихдаа улсын хурлын даргыг огцруулах гарын үсгтээ албан бичиг танилцуулж байна. Би зурхгүй гэдгээ хэллээ гэсэн. За улсын хурлын даргыг огцруулах албан бичгийг бол өнөөдөр өглөө бариад 40 орчим гишүүн гэдэг байгаа шүү дээ. Ирэх шин зөрчилтэй байна. Энэ асуудлаа шийдвэрлснийхэн дараагаар чуулганд орж хуралдъя гэдэг ийм байр суурь баримтлсан. Одоо нэгсэндээ улсын хурлын гишүүд чуулганд суухгүй бойкот хийж байна л гэсэн үг болж байна. За дараагийн мэдээлэл тэгвэл энэ чинь ингээд за саяныхыг батлах зүйл нь жавхлан Батинх надад баахан гарын үсгтээ цаас үзүүллээ би зураагүй гэж полицийг юм дээр гарсан байлээ. За Монгол ардын намын нарийн бичгийн дараа Батинх тантай цаг орчим уулзлаа юу ярьсан бэ л гэж байна. За би Монгол ардын намын 2 бүлгийн байр суурийг хоёуланг нь дэмжихгүй байгаа. Эдгээр ямар байдлаар ажиллаж байгааг Монголын ард түмэн харж байгаа. Би шинэ засгийн газар бүрдсэн дэмжихгүй хөндлөн хэвтэн би 65-ын бүлгийнхэн ээлжлээд за энэ яг дөрөвний сэтгүүлчдэд өгсөн хариулт нь яг ингээд өөр их усүрд их сурвалжтаар ингээ гарсан байгааг л харуулж байгаа юм байна л да. Та жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээл тойрсон асуудлыг хэрхэн харж байгаа нь вэ? За ер нь хулгайч нар зодтолдох тусам Монголын ард түмэнд ашигтай цаашдаа муу хүмүүс төрд орж ирэхгүй л гэдэг. За ийм байр суурийг илэрхийлжээ. За тэгвэл саяны жавхлан гишүүний яриадсан энэ Монгол ардын намын удирдлагууд уулзж байгаа. За жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой асуудалтай. За ингээд улс төрийн нэг нөхцөл байдал бол яа харахгүй жижиг дунд үйлдвэрлэл гэдэг зүйлээс ургаж гарч ирсэн энэ том улс төр болчиход байна. Өнөөдөр өвлийн эд хүүтэн, дүн өвлийн хүүтэн цагаар улс төр ийм айхтар халуун буцалж байх тохиолдол юу өмнө нь байсан уу? Алтан үеийн засгийн газрыг огцруулж явах үеэрд нэг иймэрхүү зүйлүүд бас болж байсан байх. За тэгвэл өнөөдөр улсын хурлын гишүүд уралдаа суухгүй байх бойкот үзүүлж байна. За улс төрийн янз бүрийн гаргалгаанууд, янз бүрийн дарга техникүүдийг бас хэрэгжилж байна л да. Засгийн газрыг огцруулах гэж үзэж байна. Улсын хурлын даргыг огцруулах гэж үзэж байна. Улсын хурлыг тараах гэж үзэж байна. За тэгээд жижиг дунд үйлдвэрлэлээс энэ бүхэн үүдэлтэй. За тэгвэл жижиг дунд үйлдвэрлэл дээр янз бүрийн бас арга техникүүд явагдаж байгаа. Улсын хурлын дарга бол өөрийнхөө эрх мэдэл бүхий байгууллагууд бас жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан хүмүүст бол хариуцлага тооцоод эхэлж гисэн. Үүний нэг нь бол ерөнхий аудитор дээр хариуцлага тооцох асуудал яригадад ороод ирчихсэн байгаа. За харин Монгол улсын ерөнхий сайдын хувьд бол бас л өөрхийн эрх мэдлийн хүрээнд нэг дэд сайдыг за мөн төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрыг албан тушаалаас нь огцруулсан. За тэгвэл энэ улс төрийн намын хүн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авчихсан юм тохиолдол гараад ирсэн. За энэ бол бүр Монгол ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга энэ намын гал тогоог сахиж байдаг. За энэ намын хамгийн гол хүн гэж хэлж болох ийм л хүн шүү дээ. Тэгсэн чинь одоо улс төрийн намын хүн нь ийм асуудалд холбогдоод ирэхлээр энэ хүнд хэн хариуцлага тооцох вэ гэдэг ийм асуудал яригдаж эхэллээ. Магадгүй Монгол ардын намын удирдах зүйл үү? Эсвэл Монгол ардын намын дарга уу? Эсвэл Монгол ардын намын баг хурал уу? Удахгүй Монгол ардын намын баг хурал болно гэж байгаа. За тэгвэл энэ хурлаар ерөнхий нарийн бичгийн дарга явуулах уугүй юу гэдэг асуудал яригдаад эхэлж байгаа юм байна. Мэдээ цэгийн дээр яг энэ мэдээлэл гарсан байгаа. Амар хувьсгаланг явуулах уу, авч үлдэх үү гэдэг. За авч үлдэх юм бол бас л нийлээд асуудалтай дүр зургаас харагдаж эхэлнэ. За явуулчих уугүй юу гэдэг асуудал дээр одоо ямар байр суурьтай байгааг тодорхойгүй ийм дүр зураг үзэгдэж байна. За энэ чинь юу гэж нэхлээр зэрэг Монгол ардын намын хэвлэл мэдээллийн даргын ажлаас улс төрийн карьераа эхлүүлж өнгөрсөн парламентын үед нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урд дээр сөрөг хүчний бүлгийн даргаар ажилласан нэгэн. За тэрээр Монгол ардын намын нийгмийн арчил Монголын залуучдын холбоо зүүнний хүчний холбоонд алба хашиж яваад 2016 оны 12 дугаар сард Миягон биеийн холдыг Монгол ардын намын дарга байх үед галтоогоог нь хариуцахаар томилогдож байсан. За гэвч тэр ерөнхийлөгчийн сонгуулиар инх болд ялагдал хүлээсний дараа хөрс сүхийн хүн гих тодтоглоор 60 тэрбумын хэргийг эсэргүүцэж эхэлсэн. Мэдээж тэр үедээ бол гоё имиж байсан. Том намын галтоогоог барьж яваад залуу улс төрийн бохир орчинд тесэлгүй дугуурлаа гих төрхийг бүтээж өгсөн. Тэр имижээр гол нь хол явж чадаагүй. Учир нь өнгөрсөн 2 жилийн хугацаанд Монгол ардын намын гинсэг амар хувьсгалан агротехнологи шижирт тайшир өргөө соён принтинг топ медиа гэмэх 4 компаниараа
2016-аас 18 оны хооронд 39 удаагийн гүйлгээгээр нийт 4 тэрбум 215 сая 904,670 төгрөгийн хөнгөлөлттэй зээл, төсөл, бараа, ажил үйлчлэгийг төрийн болон төрийн өмчит аж ахуйн нэгж тооцоод үйлдвэрийн газруудаас авсан нь баримтаар дэлгэгдээд байна гэж. Шудраг байх имижийг бүрдүүлсэн хүн өөрөө шудраг имижийн цаагуур ийм улс төрийн арга хэрэгслээр ашиг онжоо олж явсан байна гэдэг зүйл гараад ирлээ л дээ. За дараа нь баг хурлын үеэр амар хувьсгалан гинсэхээс чөлөөлөх үү гэдэг юм гарчигтай. За энэ өдрийг хүртэл ерөнхий сайд хүрэлцэх амар хувьсгалангийн талаар ганц ч үг дуураагүй байгаа. За одоо хүртэл дуураагүй байгаа. Ерөнхий сайдын хувьд ямар үг дуурч ийн гэхлээр зэрэг улсын хурлын даргатай хариуцлага тооцъё. Намын бүлгийн даргатай хариуцлага тооцъё. Хотын даргатай хариуцлага тооцъё гэдэг юм асуулууд яригдж байгаа. Намын бүлгийн дарга бол хариуцлага тооцогдсон. За түүний ор тогтох сүрэн гэдэг бүлгийн даргатай болсон. За одоо маргааш нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар нийслэлийн засаг даргууд Улаанбаатар хотын засаг даргын асуудал шийдэгдэнэ. Хотын даргын асуудал. За улсын хурлын даргатай хариуцлага тооцъё ашиг сонирхлын зөрчилтэй байна гэдэг асуудлыг нь улсын хурлын нэр бүхий нэлээд хэдэн гишүүд бас зураад оруулаад ирчихлээ. За тэгвэл намын дарга намынхаа аппаратад байгаа хүний талаар яагаад одоо хүртэл үг дуурахгүй байна гэдэг юм зүйл яригадаад эхэлж байгаа юм. Зарим их сурвалжууд хөрсөх албан өрөөндөө амар хувьсгаланг дуудаж чи хол замд хамт явах байж юу дутлаа гэж ийм их зээл авсан бэ гэж баахан загилсан гэх мэдээлэл байна гэж. Яг л тэгж л хэлнэ л т. Би чамайг овоо залуу юм баха гэд би чамайг хажуудаа аваад явсан. Чи одоо ирээдүгөө бодохгүй энэ өдрөөр ирээдүг төсөөлж байгаа бол одоо гэж толгоос ихсэрсэн л утгатай юм ярьсан л байна л. Намын баг хурлыг зарлаж нэр бүхий хүмүүстэй хариуцлага тооцно гэж ерөнхий сайд хэлсэн. Намын даргын хувьд за энэ хүрээнд хамгийн түрүүнд хариуцлага тооцогдох хүнээр амар хувьсгаланг нэрлэгдэж байна. Монгол Ардын намын удирдлагуудын түвшинд амар хувьсгаланг явуулах асуудлыг ярьж эхэлсэнтэй холбогдуулан гинсэкийн судалт горилогчдын нэр хүртэл тодроод эхэллээ гэж байна. За ямар хүмүүс гинсэк болох ч вэ гэсэн чинь за өмнө нь нийслэлийн засаг дарга байсан Батбаяр гээд. За энэ хүн гинсэк болох магадлал бас өндөр байна гэж байна. За гинсэкийн судалт санаа ашигтай сошиал баг хүртэл бүжжүүлж ажиллаж байгаа үзэж байгаа үүн дээр нэмгээд хөвсгөлөөс сонгогдсон Мөнхбаатар гишүүний нэр хүртэл явж байгаа л гэж байна. Ерөнхийдөө Монгол Ардын намын галдаагыг хариуцах хүмүүсээр хитрхи бүтлгүү дөрүүд нэрлэгдэж байгаа нь анхаарал татаж байгаа. За нэрлэгдэж байгаа эрхмүүдээс хувь илүү нь сангийн дэд сайд булган туяа. За түүнийг нийгмийн арс Монголын залуучдын холбооны тэргуунд өрсөлдөн гэж хүртэл мэдээлэгдсэн. За гэвч хөрс үхийн хүн биш гэдэг утгаар дэмжигдэх магадлал бас бага байгаа гэдэг юм зүйлүүд яригдж байна. За ингээд нам өөрийнхөө төвшөнд ямар хариуцлага тооцох вэ гэдэг юм зүйлийг. Энд бол ямар нэгэн улс төрийн албан тушаал байхгүй нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурал гэдэг албан тушаалтай. За дээрэс нь Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга гэдэг албан тушаалтай. Тэгсэн чинь энэ хүн чинь өөрөө яасан бэ гэсэн чинь асуудал цэгийн мен дээр гарсан юм аа. Жижиг дунд үйлдвэрлэлээс 2 компани зээл авсан амар хувьсгалан зугацаар авах гэдэг. 2 тэрбум төгрөгийн зээл авчихсан байна. Баримтууд нь энэ байж байгаа. За хөрөнгө оруулалтын мэдүүлэг нь энд байна. Jabco компани, Хас Медиа Групп компани, Соён Принтинг, Топ Медиа компани, Таашир өргөө компани, Агро технологи шижирт гэдэг. За одоо энд ингээд улаанаар тодтогоод бичсэн харагдаж байна л да. Амар хувьсгалан албан тушаал иргэдийн төлөөлөгч энэ 2017 онд гарсан. За 30-30% эзэмшдэг гэдэг. За ингээд энэ хөрөнгө оруулалтын мэдүүлэгт нь бичигдсэн амар хувьсгалангийн хувьцаа эзэмшдэг агро технологи шижирт компани жижиг дунд үйлдвэрлэлийн зээлээс 950 сая төгрөгийг 2018 онд авсан байна гэж. За энэ ч байна. Энэ нөгөө нэг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн вебсайтн дээр ямар компаниуд яаж авсан бэ гэдэг дээр ингээ гараад ирж байгаа. 950 сая төгрөг. За энд ингээд агро технологи шижирт гэдэг компани авсан байна. За мөн амар хувьсгалын 30% эзэмшдэг Таашир өргөө компани 2017 онд жижиг дунд үйлдвэрлэлийн зээлээс 375 сая төгрөгийн зээл авчээ гэж. За энэ ингээ 375 хүрээнд байгаа шүү. За ингээд нийслэлийн иргэдийн төлөөлөгч Монгол Ардын намын гинсэг амар хувьсгалангийн хувь эзэмшдэг компани 17-18 онуудад жижиг дунд үйлдвэрлэлийн зээл авсан нь албан тушаалын нөлөө байсан уу эсвэл шудраг зээлдэгч учраас 2-2 аж ахуйн нэгжин жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийн болцлыг хангаж 1.3 тэрбум төгрөгийн зээл авчихсан уу гэх асуулт хариулт нэхэж байна. Үнэхээр л одоо жижиг дунд бизнес, жижиг дунд үйлдвэрлэл явуулдаг
За гэртээ тавч гойдог бол иймэрхүү зээл авахд одоо хинт ч гэсэн нээлттэй гэдгийг эрх бүхий хүмүүс нь хэлээд байгаа шүү дээ. Хамгийн гол нь энийг авахдаа өөрийнхөө нэр нөлөө албан тушаалыг ашигласан бол аваад энийгээ зориултын бусаар ашигласан бол энэ ч хариуцлага тооцох хэрэгтэй юм а гэж. За удахгүй тэгэл хариуцлага тооцогдох нэг хариулт нэгсэн ийм хариуцлага тооцох асуудал яригдж байна да. За өнөөдөр бас төрийн албан хаагчид ажил үргээ гүйцэтгэж яваад осолдсон ийм тохиолдол гарсан байлээ. За энэ бол Солонготын даваа орчимд болсон гэсэн. За мэдээллийг шууд дуулгачих. Алба хаагчны сууж явсан автомашины дугуй бууцны улмаас осолджээ гэд. За энэ сарын 21-ээс 22-нд шилжигчүүн засгийн газрын хэрэглэх газар болон сангийн яамны алба хаагчид Завхан аймгаас Архангай аймаг хүрэх замдаа буюу Солонготын даваанд осолджээ. Төрийн алба хаагчны шалгалтаар орон нутагт явж ирсэн 4 ажилчин Завхан аймгийн Тосон цэнгэл сумаас 130 гаруй км Солонготын давааны өвөрт 20 цаг 30 минутанд цагт сууж явсан суудлын машин гүүрний далангийн эрг мөрөгч осолдсон байна. За осол болох үед машинд нэг эмэгтэй, 3 эрэгтэй байсан. За тэднийг эмнэлэгт хүргэсэн. Одоогоор эмэгтэй ухаан ороогүй байна хэмээн албаныхан мэдээлж байгаа юм. За энэ хүмүүсийг чинь Архангай руу нислэг тэрэг явуулаад Улаанбаатар хот руу хоттод авчираад яаралтаа тусламж үзүүлж байгаа гэсэн юм мэдээлүүд байна. Улаанбаатараас хөрсөн нислэг тэрэг Архангай аймагт очсон байна гэд. За энэ талаар сангийн яамны сайд Хүрлбаатар хэлэхдээ төрийн албаны зөвлөлөөс төрийн албаны шинэ хуулийг хэрэгжүүлэх хүрээнд орон нутгийн шалгалт хийж явж байгаа. За төрийн албаны зөвлөлөөс төрийн албан салбарын зөвлөлөөс бичиг явуулаад хүн хүч дайчилж авч явсан. Манай яамнаас 2 мэрэгчлэлтэй явсан биеийн байдлын таарах эмнэлэгт байгаа гэсэн мэдээлэл надад ирсэн гэдэг. Ийм хариултыг сангийн сайд өгч байна да. За дараагийн мэдээлэл өчигдөр би хэлжсэн 2590 төгрөг боллоо гэсэн. Өнөөдөр 2595 төгрөг болчих. За энэ тоог хэлэхлээр юу гэдэг нь ойлгомжтой. Энэ бол Америк долларын Монгол төгрөгтэй тэнд харьцуулах ханш юм аа. Эрх баригчдын санал ширээнийг хэрүүл хийх зуур Америк долларын ханш өссөөр 2595 төгрөгтэй тэнцлээ. Валют арилжааны төвд өчигдөр Америк доллар 2592 юан 374 төгрөгөөр зарагдлаа. За ингээ 95 төгрөг хүрчлээ дээ. Удахгүй 2600 төгрөгийн босоод давах нь. Хит байлаа. Одоо хит болчоод байна. Энэ валютын ханшны өсөлт энтертэй чинь хэрүүл хийж байгаа хүн алга. Валютын өсөлт яагаад ингэж өсөж байна? Валютын ханш яагаад өсчихвөө? Энийг бууруулах талаар юу хийж байна? То бууруулахгүй бол чамааг огцруулна гэдэг ч юм уу. Ийм зүйлээ ярихгүй маа. Нэг л их огцруулна, тараанд бутраана гэсэн хүмүүс байдаг. Тэр нь зөвхөн эрх мэдэл албан тушаалын төлөөх нөө бүлэглэл хоорондын зодон болж л иргэд бид нар дээр тусч байна л да. Гэтэл одоо яг үнэндээ хариуцлага тооцмоор байгаа бол долларынхаа ханшийг барьж чадахгүй байгаа энэ хүмүүстээ хариуцлага тооцох хэрэгтэй юм биш үү? Шатхууныхаа хүнийг өсгөөд байгаа хүмүүстэйгээ хариуцлага тооцох хэрэгтэй юм биш үү? Хэрүүл уруулын чинь дундуур бүксөндөнгөө суугаад байгаа тэр өссөн үннүүд дээр нь та бүхэн хариуцлага тооцох хэрэгтэй юм биш үү гэдэг зүйлийг хэлмээр байгаа юм л. Өнөөдөр одоо өдөр болгон л хэлж байна. Шатхууны үн өсөж чинь, долларын ханш өсөж чинь. За дээрэс нь өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өсөж чинь. За эх 7 хоногоос нийтийн тээврийнхэн тэг зогсолт хийнэ гэдгийг мэдгдчихэд байна. Хэрвээ нийтийн тээврийнхэнд нэмж одоо татаас өгөхгүй бол бид нар энэ алдагдaltaй дизелийн түвш өсчихсөн үед бид нар алдагдaltaй ажиллаж чадахгүй. Тийм учраас тэг зогсолт хийнэ. Ажил хаялт биш тэг зогсолт гэдгээр хэлчихэд байгаа. Бидэрт одоо гарах бензин авах мөнгө алга гэдэг ийм зүйлийг хэлчихсэн. Тэгэхээр одоо нийтийн тээврийн хэрэгслийн үн ч гэсэн өсөх нь бүх юмны үн өслөө. Асуудлуудаа шийдэж ярилцах цаг хугацаа бол нэлээд хомсхон л болоод байдаг. Бүх юмнууд нь тулаад байдаг. Завсарлага авах хугацаанууд нь дуусахгүй нэг бүлгийн завсарлага авахаар нөгөө бүлэг нь үргэлжлүүлээ завсарлага авдаг. Нэг иймэрхүү зүр зурагтай болжээ. За Арсан цэгийн дээр бас л нэг юм мэдээлэл иргэдийн газрын булаан дээрэмцэн гих прокурорын хэргийг авилгалтай тэмцэх газар шалгаж байна гэдэг. За энэ чинь авилгал албан тушаал эрх мэдлээ ашиглаад бусдын асуудлыг ингээд шийдэд өгөх хүмүүс байна гэдгийг авилгалтай тэмцэх газар шалгаж байна. Авилгалтай тэмцэх газар шалгаж байна гэдэг мэдээлж явдгаас биш шалгаад ийм үр дүнд хүрлээ. Шалгасныхаа үндсэн дээр энд ийм хариуцлага тооцлоо гэсэн зүйл өнөөдөр явсан уугүй юу гэдгийг бас эргээд асуумаар байна л. Өчнөө олон хүмүүсийн нэрл энэ л яригддаг шүү дээ. Нөгөө төмөр замын даргаас нь эхлээл улсын хурлын гишүүдтэй холбоотой асуудлууд, за тэгэл нөгөө 60 тэрбумтай холбоотой асуудлууд,
хаустай холбоотой асуудлууд нөө сургуулийн захирлуудыг л гинт баривчилснаас биш өөр юу хийсэн бэ гэдэг зүйл хариулт нэгсэн хэвээрэл байна. Прокурор хүн гэдэг юм байж болж байгаа мүү үгүй мүү гэдэг юм зүйлийг л яриад байгаа юм л да. За хөрөнгө оруулалтын мэдүүлэгтэй болохоор 4.5 тэрбумаар үнэлэгдэх 5 орон сууц, 5 үйлдвэрлэлийн барилга, 6 авто зогсоолтой. 164 сая төгрөгийн 5 автомашин, 173 сая төгрөгийн уран зураг үнэт эдлэлтэй, дансандаа 182 сая төгрөгийн хадгаламжтай, бусдаас 4 тэрбум төгрөгийн авлагатай. За Hyundai 1, Nissan Diesel 1, Toyota Prius гээд 5 машинтай, мал аж ахуйтай бөгөөд хурдан удмын хадуутай. Эрдэнэс давталгай компани, говь, атар тэжээлийн аж ахуйн нөхөрлөл, уран барилга зэрэг компани хоршоололд хөрөнгө оруулсан. Бусдаас 4 тэрбумын авлагатай л гэдэг. За энэ хүн ингээл бусдын газар руу л халтан дайрсан асуудал байгаа юм байл л да. Энийг нь одоо тэгэл авилгалтай тэмцэх газар шалгаж байгаа маань хууль хяналтын байгууллагаар шалгадаад дуусах бах. Дуусаад зөв буруу нь бас яригдах бах. Тэрнээс өмнө ийм мэдээлэл ингээд гарч ийн л да. Прокурор Эрдэнэ нутгийг авилгалтай тэмцэх газар шалгаж байна. Шалгаад хэрвээ буруугүй бол яах юм? Буруугүй байна гэдгийг мэдээлээч. А буруутай бол буруутай байна, энэ хүн ийм хариуцлага тооцлоо гэдгийг бас мэдээлээч. Авилгалтай тэмцэх газар гэхлээр л нэг их айц төрдөг ийм газар байгаад байдаг. Тэгээ яг үүндээ хариуцлага тооцож чадж гин үгүй юу гэдэг дээр бас эргэлзээ үүсээд байдаг. За мэдээ цэгийн дээр шар тэмдэг рүү орж зогссон зөрчил их гарчээ гэдэг. За энэ бол яхахгүй гарсан. Энэ 3 газар дээр ийм шар тэмдэг тавьчихад байгаа шүү дээ. Энэ цэцэг төвийн уулзуур, багшийн дэдийн уулзуур, за нэг нь одоо энэ төрийн ордны баруун хойд хэсэг дээр хуучин төв музейн уулзуур дээр яг энэ шар тэмдэглэгээнүүдийг тавьчихад байгаа. Өмнөх машин ногоон гэрэл ассан ч гэсэн та ороод төгжрлийг давж гарахааргүй шар зураасан дээр зогсохоор нөхцөл байдалтай байх юм бол ногоон гэрэл ассан ч явахгүй байх юм гэсэн. Энэ бол цагдаагаар зохицуулахдаггүйгээр уулзууруудыг зохицуулах нэг арга хэлбэр юм гинлээ л дээ. За гэтэл энэ дүрм хэрэгжээд өнөөдөр 22 гэдэг чинь 11 сарын 1-ээс хойш 22 хоногийн хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд уулзуургаар ачаалттай байхад шар тэмдэг рүү орж зогссон зөрчил их гарсан байна. Шин дүрмээр тухайн уулзуур ачаал авсан үед хоригдсон. За нийслэлийн хэмжээнд 4 уулзуурт дөрвөлжин шар тэмдэг тавьсан. За 4 уулзуур юм биш үү? Уулзуур ачаал авсан байхад дотор нь орж зогсвол 20 мянган төгрөгөөр торгоно гэж. За орой болгон л энэ багшийн дэдийн уулзуураар зам гардаг да. Тэгээд харахлаар л энэ шар зураасан дээр үрчил игнээл зогсчихсан байт юм л шүү дээ. Одоо ийм олон хүмүүсийг торгоод байна уу? Эсвэл одоо энэ шар зураасаа тавьчихад торхгүй байгаа юм уу? Баахан зардал гаргаад шар зураас тавьсан. Арилжлаа гэд угаасан болсон. За тэгээ одоо яасан бэ? Ямар торгуулын хэрэгж байгаа юу үгүй юу гэдэг. Зөрчил их гарч ийна л гэсэн мэдээлэл өгч байна. Тэрнээс торгуулын тэд боллоо гэсэн юм зүйлгүй байна. За маргааш чинь нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурал хуралданаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурлаар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын засаг дарга Батболтыг огцруулах асуудлыг хилцгий. За Монгол улсын ерөнхий сайдаас 11-р сарын 12-ны өдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд ирүүлсэн нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболтыг огцруулах саналыг маргааш шилжснэ. За өнгөрсөн 7 хоногт удирдах зөвлөлийн хуралдаанаас хотын захирагч Батболтыг хариуцлага тооцож албан суудлаас огцрохыг шаардсан байгаа гэж. За удирдах зөвлөл дээр бол ерөнхийдөө хариуцлага тооцъё гэж гисэн. За хариуцлага тооцох шийдвэр гаргах байгууллага нь бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурал томилсон болохоор тэнцэнээсээ бас огцруулах асуудлаа шийдвэрлэх юм байна гэж. За өнөө полит цэгийн дээр нэг юм мэдээлэл гарсан. ТЭЦ 4 дээр буута цэргүүд гарсан талаар цагдаагаас тайлбар өглөө гэдэг. За иймэрхүү зүйлүүд гараад ирсэн бэл. Энэ ТЭЦ 4 гэдэг чинь бас улсын онцгой объектчүүдэд тусгай объект, онцгой объект, радио, телевиз, за тэгээ цэвэр усны нөөцүүд, за дээрэс нь энэ захиргааны станцууд онцгой бүс объектд хамаарагддаг. Төрийн тусгай хамгаалтанд байдаг. За энэ ч дотоодын цэргийн хамгаалтанд гардаг гэж хэлж болно. За тэгвэл өнөөдөр энэ захиргааны ТЭЦ 4-ийг тойроод баахан юм буутай, дуулахтай, алаг ирээ хувцастай юм хүмүүс ингээд зогсцсон. Ард иргэд нийлээд гайхширсан. За энэ зэвсэг төвчний жанжиж табын дарга солигдсон, нөгөө төрийн эргэлт мэргэлт гэдэг элдв янз юм цуурхал гараад ирсэн.
Яриа тэр нь болчихж байгаа юм биш үү? Эсвэл энд янз бүрийн халдлага гарчихсан юм биш үсттэй. За эсвэл одоо нөгөө нэг томоохон баримтчилгаануудын нэг нь явж байна уу? Гэх мэтийн ийм таамгууд иргэдийн дунд гарсан юм аа. Тэгээд эн чинь юу болоод байна гэдгийг баталгаатай их сурвалжаас нь авахгаар одоо сэтгүүлч тандсан байлээ. Цагдаагаас өгсөн тайлбар дээр бол энэ сургуулалт байсан гэдэг юм зүйлийг хэлж байгаа юм байл. Тест 4 орчин буутай зэргүүд гарсан зураг сошиалд таарсан нь олныг айц давтуулж анхаарал татаад байгаа юм. За энэ талаар цагдаагийн эрх газрын хэвлэл мэдээллийн төвийн дарга цагдаагийн дэд хурандаа Баатар үгээс тодруулахад за тест 4 дээр үндэсний аюулгүй байдлын чиг үүрэг бүхий байгууллагуудын команд штабын сургалт болсон. За мөн эрчим хүчний яамны их сурвалж сургалт болж байгаа гэсэн юм хариултуудыг өгсөн байл. За энэ бол цагдаагийн байгууллагаас тодруулсан за зарим их сурвалжууд тодруулахад жилдээ нэг удаа болдог дотоодын цэргийн юм бэлэн байдлын шалгалт сургуулалт явагдаж байна л гэсэн юм мэдээлэл өгч байгаа юм байлээ. Бас сэтгэл зүйд их л харагдсан байлээ дээ. За дараагийн мэдээлэл папарацци цэгийн дээр улаадгүй ундрмаа гэдэг нэг юм гарчигтай мэдээлэл гараад ирсэн. За энэ юу болж байна вэ гэхлээр зэрэг улсын хурлын гишүүд чинь нөгөө жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой асуудал дээр нэлээд асуудал үүсгээд яригадаад байгаа. Яг очих хөстөө нэг 10 сая төгрөгийн, 20 сая төгрөгийн, 100 сая төгрөгийн зээл хүссэн хүмүүст нь тэр зээлүүд нь хурж очтгүй мөртлөө. За нэхийгээр юм хийж байгаа, ааруул хийж байгаа энэ хүмүүст нь зээл нь очтгүй мөртлөө. Банктай, сүлжээ дэлгүүртэй, томоохон бизнестэй хүмүүст нь ямар амархан олдчихдаг, яагаад ийм хурдан очичдаг зээл вэ гэдэг ийм асуудлууд яригадаад ирсэн. За 2015 онд за ундрмаа гишүүний хувьд 2015 онд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас 7.6 тэрбум төгрөг авсан. Түүнийхээ талыг капитал банкаараа дамжуулан зориултын бусаар зохицуулсан. Ажилгүй иргэдэг амжиргааны их үүсвэртэй болоход нь дэмжиж жижиг оёдлын гар урлалын төслүүдийг 7% хүүтэй 2 жилийн хугацаатай олгодог юм журамтай зээл юм байна. Энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас олгодог зээл нь. За энэ зээлийг одоо капитал банкаараа дамжуулж олгоё гэдэг байдлаар 7.6 тэрбум төгрөг авсан байт юм байна. За ингээ 2 жилийн хугацаатай гэрээ байгуулсан. 2017 оны 9 дугаар сард гэрээн дууссан. 18 оны 3 сард буцааж өгөх ёстой байсан ч за Капитал банк энэ мөнгийг өнөөдрийг хүртэл буцааж өгөөгүй баг. Нэгсэндээ засгийн газраас мөнгөний авчаад одоо өгөхгүй гэдэг ингээ сууж ийн л да. Засгийн газраас авсан мөнгийг буцааж өгөх ёстой. Тодорхой хэмжээнд нь өөрснөө ашиглаж тэрүүгээр ашиг хийсэн байна. Үйл ажиллагаагаа өргөжүүлсэн байна. Засгийн газрын үйл хэргийг энэ банкаар дамжуулж хэрэгжүүлдэг шүү гэсэн нэр хүндийг бас олж авсан байна. За одоо харин засгийн газраас авсан тэр сангийнхаа мөнгийг эргүүлээд өгчих хэрэгтэй л дээ. Дээрээс нь энэ мөнгөнийхөө 50%-ийг нь 7.6 тэрбум гэдэг чинь 3.4 одоо хэд юм бэ? 3.5 за бараг 4 орчим тэрбум төгрөгийг нь одоо зориултын бусаар ашигласан тогтоогдчихсон гинэ. За тэгээд нийгмийн бол хөдөлмөрийн сайд чин зориг сайд усан даруйда аудитын дүгнэлтийн дагуу хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн мөнгийг капитал банкнаас авах тухай ярьж эхлэнгүү засгийн газрыг огцруулах бичигт гарын үсэг зурж ирсэн. За энэ гарын үсэг зурлаа өнөөдөр номтой иргэн бас хэлсэн энэ улсын хурлын дарга дээр эрх ашигын зөрчилтэй гэдэг асуудал дээр бичиг оруулж ирж байгаа гишүүд дунд чинь засгийн газрын танхимын сайд нар байна. За дээрээс нь жидүүчд байна гэсэн юм зүйлийг ирсэн. За тэгвэл жидүүчд чинь бас энд ч гэсэн байдгийн байна гэдэг юм зүйл эндээс харагдаж байна л да. За ундрмаа гишүүн өөрийн 100% эзэмшлийн хэмээн хөрөнгө оруулалтын мэдүүлэгтээ бүрдүүлсэн доктор Make компаниараа жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас 700 сая төгрөг авсан. Эрүүл мэндийн даатгалын сангаас 131 тэрбум, хөгжлийн банкнаас 51 тэрбум, Жайка төслөөс 12 тэрбум, нийгмийн даатгалын сангаас 109 тэрбум төгрөгүүдийг өөрийн капитал банкаар дамжуулан авсан байна. Иймд улс төрчийн биш, хувийн эрх ашигтай хөтлөгдөн улс орны доктортой байдалд уриалсан гишүүнийг улаадгүй ундрмаа гэхээс өөрөөр нэрлэх аргагүй болж байна. Төрөөс тэрсэн тэр бомтон гэж нэлээд хэдэн жилийн өмнөөс ийм том нэршил гарч ирсэн дээ. Тэгээд эннийхэн тоонд орчихсон л явна шүү дээ эрхэм гишүүнээ. Засгийн газрын үйл хэргийг өргөжлүүлж энэ сангуудын мөнгө олголтыг банкаараа дамжуулж ийсэн бол одоо гэрээнд дууссан бол одоо гэрээгээ нэг эргэж харах хэрэгтэй юм шүү. Банкны үйл ажиллагаа нь бол надад хамаагүй л гэдэг юм зүйлийг хэлээд байгаа юм байл л дээ. За одоо би чинь live next ганцаараа байгаа тохиолдолд бас (18 цаг 36 минут болж байгаа юм байна.
За энэ зээл чинь барьцаалах хөрөнгөгүй хүнд болохгүй байгаа шүү дээ гэж. За энийг би бас нийлээд сайхан томруулаад харж автобус яасан юм бэ? Юун тэг зогсолт байл гэсэн байна. За өчигдөр чинь нийтийн тээврийн хэвлэлийн баг хурал хийчихсэн. 5.1 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажиллаж байна. Дизель түлшний үн өссөн. Тийм учраас бид нар одоо алдагдал үүслээ. Эх 7 хоногоос эхлэн тэг зогсолт хийх нөхцөл байдал үүсэт байна л гэсэн байна. За одоо ингээд нийслэлийн удирдлагуудтай магадгүй маргааш за амралтын өдрүүдэд ч гэсэн уулзаж ярилцлах байлгүй дээ. Тэр хоорондоо энэ одоо энэ дүн өвлийн хүднэр иргэдийгээ зутраахгүйхэн шиг л аль талдаа нэг ашиг сонирхол нь тэнцээд явчаасаа л гэсэн юм зүйл. За дорнодын булганд 2520 штэ түлш буулгаач гэсэн байна. Монгол сэтгэгдэлд баярлалаа гэж байна. Улсын хурлд харах хэрэгтэй юм байна да. Энэ хүмүүс Монголын ард түмний амьдрал ямар ч хамаагүй юм байна. За Говьсөнбөр аймгийн засаг даргатай холбоотой асуудлыг ярьж өгөөч ээ. Тэнд иргэд өсгөлэн зарлах хэмжээнд асуудал тулгамдаад байна шүү гэсэн байна. За Говьсөнбөр аймгийн засаг даргатай холбоотой асуудал энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гарнаа. Хоёр талаас нь байр суурийг нь авсан мэдээлэл байгаа. За Говьсөнбөр аймгийн Шивээ говь сумын засаг даргыг томилуулах асуудал ерөөхдөө гацаанд орчихсон 2 жил болж байгаа юм байлээ. За энэ асуудал дээр өчигдөр бас мэдээлэл ирсэн. Энэ мэдээллийг нь бас хөргсөн. За энэ дээр бол зарим нэг ташаа мэдээлэлүүд явсан байх магадлалтай байна. Учир нь гэх юм бол өчигдөр хэлэхдээ бол засгийн газар огцрохж байгаа засгийн газар надад ямар хамаа авах вэ гэдэг юм үгийг хэлсэн гэдэг мэдээлэл явсан. За тэгвэл тийм юм байхгүй байгаа юм байна. Засаг дарга Батцуурийн хувьд бол хууль заасан эрх үүргийнхаа дагуу хуулийн үндслэлтэй шаардлагуудыг тавьж байгаа. Нэр дэвшүүлж байгаа хүнийгээ солиод ороод ирээ. Би бусад хүний чинь бол бос өөр хүн оруулаад ирэхэд бол дэмжих боломжтой байна гэдэг юм зүйлийг хэлж байна. За харин нөгөө тал бол бүх шатны шүүхийн шийдвэр гарч чадаад хад шүүхийн шийдвэрийг биелүүлэхгүй байна гэдэг асуудал яригдсан. За ийм учраас Говьсөнбөр аймгийн засаг даргын тамгын газрын байрны гадаа иргэд 2 өдөр жагсаал хийлээ. Өнөөдөр суулт хийлээ. За тэгшээ гэдэг иргэн маргаашнаас өсөглөн зарлана гэдэг ийм мэдээлэл байгаа юм байлаа шүү. За ардын нам гарсан баригдахгүй байсан барилгууд амилаад байна. 5 дахь орлол 5 дахь орооны 6 дугаар сургуулийн хажууд 5 жил таг байсан. Сая 9 сараас эхлээд 12 давхар бослоо шүү дээ. Батүл газар зуцлаад байж байсан. Гинэт 9 сараас бослоо шүү. Хотын дарга Батул сэргээсэн гинэ л гэсэн байна. За авилгалтай тэмцэх газар гэдэг сэтгэл алга улс төрд холбоотой хүмүүс бүгд хооронд холбоотой бүгдийг нь угшил угаар нь солих хэрэгтэй л гэсэн байна. Автобус компани жолооч нартай хариуцлага тооцооч ээ. Жолооч нар чи бэлэн мөнгө их авч байна. Өдөрт 50,000 төгрөг харамалж байна шүү гэсэн байна. Дүү спортыг дэмжих сангийн талаар нэг мэдээлэл өгөөч ээ. За спортыг дэмжих сангийн талаар за мэдээлэл өгнө. Одоо яг одоо бол би 27 сангийн чинь бүх сангуудын талаар бол мэдээлэл алга байна. За ямар ч байсан нөгөө нэг жижиг дунд үйлдвэрлэлээ мэдээд байна. Нөгөө тариаллын эрхлэлт мал дэмжих за тэгээд саяны одоо яригдсан хөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн талаарх мэдээлэлүүд байна л да. За хөрс өхөд бүрэн ирэх байгаа. Луурчтайгаа тэмцээч ээ. Ард түмэн чинь чамайг дэмжнэ бүү ээ. Ард түмэн чинь чамтай хамтаа л гэсэн байна. 5 толгойд зам засварт ажилласан юм аа. Тендер авсан биднийг ажилуулсан компани руу ярихаар санхүүжилтээ аваагүй гэдээ өгөхгүй юм аа гэсэн. За санхүүжилтүүд одоогор ингээд баг өгөхгүй байгаа нь магадгүй л байж магадгүй. Энд чинь одоо засаг дүр өмнөтэй байгаагаар далим байгаа нөхцөлд гадны хөрөнгө оруулагчид бүгд Монголыг ажиглаад нөгөө яг өгчээсэн ингээд сарвааж исэн мөнгнүүдөө бүгдээ ингээд буцаад авчихсан хараа зогсож байгаа юм билээ шүү дээ. За эдгээр одоо юу болох нь яах нь юу гэх нүгээд хараа зогсож байгаа юм бил. Энэ нөхцөл байдал нь эргээд нөгөө долларын ханшны үнд нь бас тодорхой нөлөөлөл үзүүлж байна л да. За бүхий өргөө юу болж байгаа вэ? Ямар нэг мэдээлэл өгөөч. За бүхий өргөний асуудал дээр одоо энэ дээр төр оролцож энэ холбооны асуудал дээр төр одоо зөвшөлтсөл гэдэг юм уу, зуулчлал гэдэг юм уу, эвлэрэл гэдэг юм уу, ямар нэг байдлаар төр дотор нь орж зохицуултыг хийхээс өөр аргагүй юм нөхцөл байдал үүссэн л гэсэн мэдээлэл ирсэн. Одоогийн байдлаар бүхчүүд бол яг тодорхой томоохон хэмжээний барилдаануудаа одоо өвлийн тэргуун сарын шинийн нэгний барилдаан, за дээрэс нь одоо удахгүй болгож байгаа Улс тунгасны баярын барилдаан, 29-нд болгож байгаа ерөнхийлөгчийн сумын барилдаан гэдэг энэ том барилдаанууд бол бүгд зодоглоно. За барилдаанууд бол болдгороо болно. За надад ирсэн мэдээлэлээр бол 26-ны бүгчийн спортын төв ордонд болно гэсэн баха. Тэгсэн билүү? За тэгсэн байна. Спортын төв ордонд үндэсний бүхний барилдаан болох юм байна. За өнөөдөр чи их хурал дээр үг хэлсэн гишүүн болгоны амнаас ард түмэн минь гэсэн үг гарлаа. Биднийгээ мартаагүй байна цаадуулж нэ л гэсэн байна.
За ярихдаа ч бас сайхан ярьцгаана л да. Цаадаа чи бүгдээр камерын өмнө сайхан ярьцгаана. За цаагаараа хийж байгаа үйлдэлүүд нь юу илээ гэдгийг бас бодох хэрэгтэй байх. Баян зүртүүргийн иргэд мөнгө авъя хүмүүсээ цааш баян зүртүүргийн иргэд мөнгө авъя хүмүүсээ цааш нь хилээд өгөөч. Баян зүртүүргийн хүмүүс дүүргээс мөнгө авмаар байна гэдэг. За энэ баян зүртүүрэг дээр нэг үйл үүртэй нэг хідэн хүмүүс байх шиг байна. Гэхдээ баян зүртүүргээр тогтохгүй энэ хид хідэн дүүрэг бас хид хідэн аймаг дээр байгаа юм шиг үлээ. Бүгд найр Солонгос улсад жуулчилж өгнө гэд тухайн дүүрэг, тухайн аймгийн иргэдүүдийг тэр засаг даргын тамгын газар дамжуулаад мөнгө аваад за мөнгийг нөгөө компани руу нөгөө газрууд нь шилжүүлчихсэн. Одоо хохирогч нь энэ хүмүүс хэдий боловч за дээрэс нь нөгөө нэг дүүргийнх нь бас заллиулчихсан нэг юм дүр зурагтай нөхцөл байдал байгаа гэсэн шүү. За нэвтрүүлгийн цаг өндөрлөх дохиог найруулагчийн зүгээс надад өглөө. Монгол комменттэй нийлж нэгдсэн үзэгчтэй баярлалаа. За бэлгээ маань хурдан идгээрээ хоолоо идэгчийн бол одоо маргааштай өрөөд ирэх бах. За идгэрч амжихгүй бол эх 7 хоногийн мигмар гарагт ирэх бах. Яг мигмар гараг өгөхлөөр зэрэг даваа гарагт бүхтэй юм аа. За Монгол коммент та бүхэнд пүрэв гарагийн дугаарыг дуулгалаа. Маргааш 18 цагаас эргээд уулзъя. За маргааш жинхэнэ захиагаа уншия да. Монгол комментэд нэгтгэцгээе. Ханиад комментийн төвчлөнд өрцөн үед кагоци бидний туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнесний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоци. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. 100% ариутгасан бактеригүй амьд сүм. Дээж. Biohome хашил үүсгэхгүй Сингапурын эко бүтээгдэхүүнээр гэрээ цэмцэлгээрэй. Халагаад болоо. Махын бигс хувьцаат компани. Цэр ховхолж уушиг цэвэрлэн зөвхийн балтай коплет сахаргүй диакоп ханиатнаас хагцъя. Багро өргөс тэмх хамгийн хямдар 3700 төгрөг 4000 төгрөг сансрын бүх салбараар. Тэр үнэхээр гайхалтай. Түүнийг анхаарал хизээч мартахааргүй. Тэр үнэхээр ухаалаг шүү. Тэр маш олон ажлыг зэрэг хийж чадна. Тэр манай байгууллагад ирж байгаа бүх дуудлагыг алдалгүй авдаг. Тэр манай байгууллагын нүүр царай болдог. Тэр манай байгууллагын асуудлыг цогцоор нь шийдэж өгсөн. Тэр бол дуудлага алдахгүй one call. Интернетийн ухаалаг хэрэглээ. Интернет Plus. Танай байгууллагын өнгө төрхийг илэрхийлэх бизнес дугаар. Найдвартай ажиллагааг бүрэн хариуцах дата төвийн үйлчилгээ. Танай байгууллагын үндэснийг тодорхойлох байгууллагын дугаар. Үүлэн технологид суурилсан call center. Тийм ээ. Тэр бол Unitel-ийн байгууллагын үйлчилгээ. Байгууллагын үйлчилгээг Unitel-ээс. Гэрээс хараад тулгархны газ айж байна уу? Safeguard цонгийн шин технологи нянгийн эсрэг хамгаалалт. Дараа угаах үед болон угаасны дараач нянг устгана. Нянгаар дахин бохирдсны дараа гараан угаавал нянгийн хүчлийг зогсоож өвчин үсгэж нянгаас таныг хамгаална. Safeguard өдөр тутам хэрэглэхэд тохиромжтой. Үе мөчний өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Unitel-ийн шинэ жилийн халуухан карт удаан гарлаа. Хайж байсан хамгийн гоё амтаа Georgia Gold амтд шарсан дахианаас. Чигтэр хагаад самт мөн байна те? KFC. Хани төрсөн үед Ринзаг хэрэглээд үзээрэй. Шинэ найрлагатай Ринзан ханиадны шинж тэмдгүүдийг үгүй болгож та эргэн хэвийн байдалд орно. Ринза ханиад томооны эсрэг. Та Монсимийн сангийн 40 салбараар удалгын аппаратаар үн төлбөргүй үйлчилүүлээрэй. Ханиаднаас урьдчилан сэргийлэх аян Монс эмийн сангаар. Намангийн Black Friday орцовником 68399 төгрөг. Гладиатор 118990 төгрөг. Балтийн орнуудад хувь чулууг алхан тутамдаа харж болно. Түүнтэй адилаар фаринго спрей хүмүүр халаасандаа авч явдаг. Яагаад гэвэл фаринго спрей нь хоолын өрөвслийн шинж тэмдгийг хурдан арилгана. Фаринго спрейг 2 стэйш насны хүүхэд болон жирэмсэн эхчүүд ч хэрэглэх боломжтой. Хоолын өрөвсөлд үр дүнтэй фаринго спрей.
Макароны гэрүүлд тохиолдсон гэдэг. Ээжээ, би аяг тавгаа угаачаа. Ой. Би лав чиний оронд байсан бол энэ туслыг үлдээхгүй хэрэглэн дээ. Ээжээ, ийм жоохон штэ. Гэхдээ ямар их хүчтэй гэж. Гүйсний хүч Фейрийг илүү өдгөн болсон учраас 2 дахин олон савсуулгыг угаана. Фейри 2 дахин олон цэвэрхэн савсуулга. Юнитэлийн шинэ жилийн халуухан карт бодлоо гарлаа. Охин маань миний хийсэн бүхнийг дуурайдаг. Харин тэрний ханиалгаа би дагдаг. Би доктор мам хэрэгтэй. Ханиадны эсрэг тосон төрхлөг болон ханиалганы эсрэг сироп нь найрлаганда фитобронхо 10 агуулдвал нэгэн зэрэг үйлчиж ханиадыг эмчилдэг. Доктор мам өсөрнө. Найдаж нус гоожих. Толгой өвдөх. Халуурч бие зарайх. Ханиалгах. Снип Европар бүх энэ сангуудаар Харштыг мартацгаая. Хувцсуулан цагаан хэрэглээс нянг устгах илүү хялбар боллоо. LG-ийн True Steam уураар цэвэрлэгч угаалгын машин танд туслана. Ийм том. Чадахгүй. Хүүхдийнхээ гидсийг хэвэн байлгахын тулд юу хэрэгтэй ээжүүд сайн мэднэ. Хүүхдэд зориулсан Linux нь хүүхдийн гидсийг эрүүл байлгах ашигтай бичил бий агуулсан. Хүүхдийн Linux жижигхэн гидс маань эрүүл байг. Балтийн орнууд бороо гинт асаран ордог. Хамрын ханиад хүрхэнч мөн адил гинт тохион. Хамрын ханиадны эсрэг Риногел спрей нь нэгэн зэрэг гурвалсан үйлдэлийг үзүүлнэ. Риногел спрей нь байгалийн гаралтай тул гэр бүлийн бүх гишүүдэд тохиромжтой. Ханиадны эсрэг Риногел спрей хамрын цацлага. Гүн тижэл гайхалтай тодонг. Миний будагны тухай ярьж байна уу? Garner Color Naturals гэлцэн боронгоноос гадна 30 гаруй төрлийн өнгөний сонгогдтой. Найрлагын дах байгалийн гаралтай туснууд нь үсийг бодох явцдал тижэл өгч байдаг. Гялалтсан шаргал, Гүн бор. Ширхэгч буурал усгүй. Color Naturals гүн тижэл гайхалтай тодонг. Garnier. Усанд орох нь хүүхдийн хувьд тоглохтой л адил. Харин ээжүүдийн хувьд хүүхдийнхээ ус хуйхыг харчлах нь чухал. Хүүхдэд зориулсан Johnson шампунь нь парабен болон силикон агуулдаггүй бөгөөд үсийг намирсан зөөлөн болгодог. Хүүхдэд зориулсан Johnson Бас ээжэд. Сарын дэмдэг ирэх үеийн өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Black Friday Sale. Chevrolet Suburban 194 сая 900 мянгаас 169 сая 900 мянга. Chevrolet Tahoe 174 сая 900 мянгаас 149 сая 900 мянга. Зөвхөн 23-24-нд Намин Motors. Шампунь гимцэн үсийг сэргээж чадах болов минийх лав чадна. Элсевийн бүрэн сэргээгч 5. Цекамидын комплекс нь үсний бүтцийг дотроос нь сэргээдэг. Миний үс бүрэн сэргээгдсэн. Үр дүнг нь би хараад зогсохгүй бас мэдэрч байна. Би өөрийн элсивийг олсон. Харин та ажилтгаат үсний элсив үсний 5 асуудал шийдэгч. Welcome to White Saturday. 2018 оны хамгийн сүүлийн бодит хямдрал зарлаа. Стенд 989 мянган төгрөг. Арьсан бүйдэн 1 сая 749 мянга. 11 сарын 24-ний Бэмгай нарны зам 2 салбарт банкны лизинг газар дээр нь шийдвэрлэнэ. Хоёул унтаж амрах хэрэгтэй. Би манайд амсгалж чадахгүй болов. Атрибинийг хэрэглээд үзээрэй. Таны хамрын ханиадыг түргэн хугацаанд дарахад туслах бөгөөд 12 цагийн турш үйлчлэн давхгүй шөнийн турш тайван хөндлөж манай шүлжтэй бис хүчээр дүүрэн байх бол атрибин хамраа чөлөөтэй амьсгал бол. Хайж байсан хамгийн гоё амтаа Georgia Gold амтд шарсан дахианаас. Чигтэр хагаад байсан мөн байна те? KFC. Юнитэлийн шинэ жилийн халуухан карт бодлоо гарлаа. Pampers живхэнд агарын чөлөөт солилцлыг үүсгэгч тусгай хоолойнууд бий. Тэгээд л илүү хуурай хонготой байж шүнжин агаарт ил унтаж буй мэт санагдана. Pampers
хайрал, тоглол, амгалан нойрс. Ханиад хүрсэн үед миний толгой өвдөж, хамар битүүрч, бараг л унтаагаараа явдаг. Ийм үед надад терафлю тус болдог. Түүний цогц үйлчлэгээний тусламжтайгаар терафлю ханиадны суур шинж тэмдгийг илаашруулдаг. Терафлю өвдөж цагаа бүү алд. Номинд Санта Маркет Outlet Sale эхэллээ. Итали, Герман, Финлянд, Нидерланд улсын брэнд чимэглэлүүд 60, 70, 80, 90% хүртэл хямдрлаа. Гарчлыг мартацгаая. Хувцсуулан цагаан хэрэглээс нянг устгах илүү хялбар боллоо. LG-ийн True Steam ураар цэвэрлэгч угаалгын машин